Автомашины алдан татвар нэмэх тухай асуудлыг өмнөх жилүүдэд ч ярьсаар ирсэн юм а. Энэ удаад хуулийн төсөл шинжлэгдсэн байна. Цилиндрийн багтаамж нь 3501-ээс дээш тохиолдолд тэр машины жолооч жилд 420,000-аас 1,500,000 төгрөг хүртэлх алдан татвар төлж байхаар төсөлд дурддагджээ. Харин импортоор орж ирж байгаа машины онцгой алдан татварыг насжилтаас нь шалтгаалаад үнийг нэмэх залтж орсон байна. Өөрөөр хэлэх юм бол 10-аас дээш жилийн насжилттай автомашины татварыг одоогийн үйлчилж байгаа татвараас 4,000 $4,000 нэмэгдүүлэхээр тусгасан байна. Иймэрхүү юмнуудаа оруулж ирэхээр болиул яасан бэ гэж хэлэхэд. Наадхаа татаад авчихаа эрдэс шал хэрэггүй энэ удаа. Харин жишээлбэл одоо зохицуулалт хийхэд бол жишээлбэл зам гэхэд бол одоо зам дээр ихэд бол одоо тэр 70 тонноос илүү 100 тонноос дээш машинууд энэ төр бол зам эвдээд байгаа энэ төр асуудал байгаа бол харин тэрэн дээрээс ярих хэрэгтэй байхгүй. За онцгойгийн бас нэг оруулж ирж байгаа зарчим нь бол манайх энэ хуучин машины одоо цуглуул юу хайдлын газар шиг болох гэдэг байгаа байхгүй. Тийм учраас 10,000-аас 10 наснаас дээшээ машинууд дээр бол онцгойг нь бид нэмэгдүүлж байгаа. За тансаг хэрэглээний машиныг унж байгаа хүн бол цөөхөн байх уу. За цилиндрийн багтаамж өндөр туулах чадвартай машин гэдэг бол хөдөө ер нь тийм машин байхгүй бол ер нь явах боломжгүй шүү дээ. Ялангуяа баруун аймагуд бол туулах чадвар өндөр машин унахгүй бол маш зам бартата машин явах боломжгүй. Энийг бол тансаг хэрэглээ гэж хэлэх боломжгүй гэж би үзэж байгаа. Үнэхээр энийг авах чадвартай хүн байгаа бол энэ татвараа төлөөд оруулж ирээд үнэгээ. Одоо өөр улс орнууд бол жишээ нь 200, 300, 150% татвартай улсууд бол зөндөө байгаа байхгүй. Тэгэхээр бид нар бол доотлын ангиллуудыг бол огт хөдлөхгүйгээр зөвхөн дээдлийн ангил дээр л энэ зүйлийг ярьж байгаа шүү дээ. Автомашины онцгой алдан татвар нэмэгдэнэ гэдэг сургаар даагүрээ захын машины ченжүүд жип машин олноор нь оруулж ирсэн сураг байна гэж гишүүд ярьлаа. За ийм учраас цаашдаа амьдралд нийцэхгүй ийм хуулийн төсөл оруулж ирэхгүй байхыг төсвийн байнгын орооны гишүүд сангийн сайдад хэлсэн юм а. Түүнчлэн манай улс үнэхээр сайхан замтай болсон үедээ л автомашины онцгой алдан татвар нэмэх тухай асуудлыг сөхөх ёстой гэж хэлэх гишүүнч байсан юм а. Төсвийн байнгын орооны гишүүдийн олонх нь энэ хуулийн төслийг дэмжсэнгүй. Тэгэхээр иргэд ч машины татвар нэмэгдэхгүй гэсэн бодлоосоо ангижирч болох юм а. Шууд Батцэг Тулга нар мэдээллээ.